Өглөө төлбөртэй хамтаа үзэгчтэй маш их баярлалаа. Хөтөлбөр өглөөний зочин болон гар үргэлжлэхэд бэлэн байна. За студид маань өглөөний зочин маань хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд төргийн сайхан амарсан уу? Өглөөний мэнд төргийн сайхан амарсан уу? За студид маань гом арал сургалтын Сүр боловсролын академийн үүсгэн байгуулагч, за боловсрол судлалын доктор, хил засалч, Савда багш маань хүрэлцэн ирээд байна. Баярлалаа. Өрсөн байдлаа хүлээн авч студид маань хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Баярлалаа тань. За тантай танилцъя. За, Сувда багш байна. Намайг одоо хүмүүс ер нь голдуул Сувда багшаа л гэж дууддаг. Би болохоор 92 онд Казахстан улсын Алматы хотын боловсролын их сургуулийг хил засалч мэрэгчлэр төгссөн байгаа. За, тэрнээс хойш ерөөхдөө бол бас тусгай хэрэгцээ хүүхдүүдийн боловсролыг судалж, тийм ээ, энэ хүүхдүүдэд яавал одоо боловсрол олох уу, яавал энэ хүүхдүүд цааш амьдралдаа тэгшхэн, тийм ээ, нийгэмтэйгээ хүл алхаад явах уу гэдэг тал дээр судалгааны ажил хийдэг юм хүн байгаа. Тэгэхээр багш хүн өнөөдөр студид маань хүрэлцэн ирсэн байгаа учраас үзэгч та бүхэндээ тусгай хэрэгцээ хүүхдүүдийн боловсролт одоо тийм ямар одоо үр нөлөө үзүүлж болох вэ? За ямар ямар сургалтууд явуулж болдог вэ гэдэг талаар бас дэлгэрэнгүй сайхан мэдээллийг хүргэхээр бэлдээд байгаа юм аа. За тусгай хэрэгцээт хүүхдүүд бас яг өнөөгийн нийгэмд бол бас одоо яг харьцангуй бас нэлээдгүй ихсээд байгаа юм шиг надад зүгээр ажиглагдчихж байгаа миний харж байгаа үгдээс. Тэгэхээр бас энэ хүүхдүүдэд мэдээж сургалт юм боловсрал гэдэг зүйл маш их хэрэгтэй. За яг энэ тал дээр бас та ингээи ажиллаж байгаа хүний хувьд ерөнхийдөө бас танд дээр ингээд мэдрэгдэж байгаа хамрагдж байгаа хүүхдүүдэд хэрэг байна. Гамн сургалтын ач тус бас ямар байдаг талаар бас дэлгэрэнгүй мэдээллийг танаас сонсхийг хүсэж байна. За ерөнхийдөө тусгай хэрэгцээт хүүхдүүдийг маань одоо яг сургуулийн өмнөх боловсролоос эхэлж өрнө хөгжүүлэл маш үр дүнтэй байдаг. Ер нь 2 наснаас гэсэн үг. 2 наснаас хүүхдийг тусгай одоо хөгжлийн бэрхшээлтэй болсон гэдгийг мэдсэн цагаас эхлээл их эцгүүд одоо хариуцлагатай хамтаж тий хүүхдээ одоо хөгжүүлэх энэ ажил дээр л ханцуу шамлаа орох хэрэгтэй. За тэгэхээр манад бол одоо яг хүүхдийг эрт оншилч тийм ээ эрт оншлож эрт хөгжүүлэх гэдэг асуудал дээр жоохон тутмаг байгаад байгаа. Манай Монголын хувьд бол барууны орнууд бол энэ маш хөгжингөө явж байгаа. Тэгэхээр хүүхдээ өнөөдөр одоо өөр байна гэдгийг мэдсэн л бол маш хурдан одоо мэрэгчлийн хүмүүст хандах хэрэгтэй. Хандаад эрт оншлуулаад за үнэхээр онш батлагдах юм бол одоо эрт хөгжүүлэхэд одоо маш их анхаарлаа хандуулах хэрэгтэй. Тэгэхээр энэ тусгай хэрэгцээ хүүхдүүдийг сургана гэдэг маань энэ өөрөө их тийм өргөн цар хүрээтэй ажиллалтаа энэ юм айхтар одоо хурдан болоод тийм ээ хурдан процесс явагддаг юм ажил бол биш. Энэ маш их цаг хугацаа ордог, хүч хөдөлмөр ордог ийм л одоо сургалт байгаа. Тэгэхээр аав ээж нар маань энэ дундаа шамтрах тийм ээ одоо үнэхээр одоо бас шантраад одоо өстө болитоо хүүхдээ одоо гэртел байлгая гэсэн ийм хандлагууд бол сүүлүүд айгүйх ажиглагтаад байгаа багш хүний хувьд. Тэгэхээр яг хөө би хэцэгд зөвлөхөд ер нь бол хүүхдүүд тусгай хэрэгцээт байлаа гэд энэ хүүхдүүдийг одоо тийм ээ гэр орондоо хорхох юм уу эсгүй бол одоо сургалтанд явуулахгүй одоо ингэж яагаад болох байлгүй ер нь бол бодож болохгүй айл болохоор л мэрэгчлийн хүнд хандаж эрт хөгжүүлэх нь энэ хүүхдийн ирээдүйд тийм ээ энэ хүүхд чинь өөрөө хуулиараа бол сурах хэрэгтэй хүүхд шүү дээ тийм ээ хуулиараа сурах хэрэгтэй тэгш хамруулах эрх маань суралцах тэгш хамрагдах сургууль тэгш хамрагдах эрх маань 19 20 оноос эхлээд явагдцсан хуулинда заагаад өгцсөн байгаа тийм ээ одоо тэгш хамрагдана гэдэг маань ердийн одоо ерөхий боловсролын сургуульд суралцж болно гэсэн ийм хууль гарцсан байгаа шүү дээ тэгэхээр эн яг тэгш хамруулах хуулиа дагаад бид бас нэг юм яг айгүй сайн анхаармаар юм шиг байна. Би одоо ингээд бас яг энэ хүүхдүүдтэй ажиллаад ингээд туршлага хуримтлуулаад явж байгаагийн хувьд бол өнөөдөр үнэхээр хуулинтаа тэгш хамруулна гэж заагаад өгсөн боловч бас яг хүүхдүүд маань тэгш хамрагдаж чадахгүй байгаа хэвгүй. Энэ бол яг нөгөө нэг бас орчин тийм ээ багшийн нөөц болцоо энэ янз бүрийн шалтгаанаас эхлээд тэгш хамрагдаж чадахгүй байх харамсалтай юм мэдээллүүд аявуух байдаг. Гэтэл би нөгөө талаас нь нөгөө өнцгөөс нь хармаар байгаа хэвгүй. Өнөөдөр хүүхдээ одоо тусгай хэрэгцээтэй хөгжлийн бэрхшээлтэй боллоо гэж мэдсэн учраас их эцгүүд бас айгүй хариуцлагатай байх хэрэгтэй. Хүүхдээ бэлдэх хэрэгтэй тэгш хамруулахын тулд тийм ээ хүүхэд болгон чинь өөрсдөө сурах хэрэгтэй гэтэл тэр ангид одоо жишээлбэл ангид 30 хүүхэд байлаа гэж бодъё л да нэг улсын сургуульд тэгэхээр 30 хүүхэд дундаас нэг аутизмтай хүүхэд байлаа гэж бодъё тийм ээ тусгай хэрэгцээт хүүхэд байлаа гэж бодъё гэтэл тэр хүүхэд
болохоор яг уу анхаарлын төвд байна шүү дээ мэдээч тийм ээ анхаарлын төвд байна бүх нөгөө 6 настай одоо нэгдүгээр ангийн хүүхдээр аваад үцгэд бүх 6 настай хүүхд энэ хүүхд арай өөр юм байна гэдгийг ажиглана тийм үү бүгдээрээ тэрлүү харна энэ юу хийж байна а гэтэл бид нар нөгөө хүүхдүүдээ бас айгуу сайн харж үцэх хэрэгтэй аахгүй хийцгүү тийм ээ а тэгэхээр манай тусгай хэрэгцээт хүүхдүүдийн ихцгүүд бол яг хүүхдээ сургуульд орохоос нь эхлээд сургуульд орох өмнөх одоо 5 наснаас нь ч юм уу 4 наснаас нь бэлдээд хүүхдээ яг бэлэн болгоод багшигаа сонсдог босдтаа саад болдоггүй тийм ээ одоо өөрөө өөрийгөө ингээд аваад тавьчих чадвартай болгоод ингээд сургуульд нь яг тэгш амруулах юм бол бидний хувьд бол энэ бол амжилт болоод байгаа байхгүй юу тэгэхээр яг би одоо сүүлийн зүгээр одоо ингээд мэдээнэс ингээд хараад байхад одоо манай хүүхд ингээд авха болчлоо багшаа манай хүүхд ингээд одоо буцааж байна гэд их хэцүүд айгүйх тийм гомдлонгуу те бас л хүн чинь өөрөх нь хүүхдээ бас гадуурхсан байдал гарах гэдэг нь шүү дээ тийм ээ тэгэхээр яг үнэндээ бол энэ тал дээр тийм одоо бас яг шууд л ингээд гадуурхаад байгаа юм бол байхгүй байгаа хэвгүй яагаад гэв нү гэхээр хүүхд маань бэлэн бос байна л гэдэг нь айгүйх хэцүү хүүхд маань бэлэн бос байна үцгээ аваа зөв зөвөр байж байгаад орилох ч юм уу зөв зөвөр байж байгаад хүүхдийг ингээд юу ачих ч юм уу энэ зөв бас үйлдэлүүд нь нөгөө хүүхдүүдтэй нөлөөлөд байгаа учраас л бас аль аль талтай эмзэглээд байгаа. Тэгэхээр эцэгчүүдийн маань хувьд ерөнхийдөө хүүхдийг багаас нь нийгэмдээ бэлдэж өгөх. Тийм нийгэмшүүлж өгөөд хүүхдээ бэлдээд өгчих юм бол хин хинтээ амар байгаад байгаа байхгүй юу. Энэ нөгөө нэг тэгш хамруулах хуультай бид нар ингээд хүүхдээ тэгш хамруулнаа гэд нэг тал нь зүтгээд байдаг. А нөгөө тал нь нөгөө өөртөө бэлэн биш болохоор айгаад одоо ер нь ерөнхий боловсролын сургуулийн багш нар бол тусгай хэрэгцээт хүүхдэд заахад бэлэн биш шүү дээ яг үнэндээ хэлэхэд тийм ээ бид нарт бас асуудал зөндөл байгаа а гэтэл бэлтгэгдсэн багш заах одоо яг энэ хүүхдийн талаар ойлголтгүй багш заах хоёр чинь шал өдөр шөнө хоёр шиг шүү дээ тийм ээ мэрэгчлийн багш заах гэдэг чинь шал өөр энэ хүүхдийн арга барилыг мэдсэн хэрв янз бүр үйлдэл гаргах юм бол тайвшруулах ч юм уу тийм ээ ингэчээж дараа нь хичээлтэй орох а тэнд 30 хүүхдэд ажиллаж байгаа багш гинтхэн тэр хүүхд ингээ орлоод унахт нь сандраад өөрөө сандарна хүүхдүүд сандарна тийм ээ тэгэхээр бас энэ айгүйх тийм өрөөсгөл талтай асуудалтай тийм учраас манай их хэцгүүд ялангуяа залуу их хэцгүүд тийм ээ одоо хүүхдээ мэдчил байгаа болвол эртнээс хүүхдээ бэлтээд нийгэмшүүлээд багшигаа хүнийг сонсдог болгоод ярэг нь хүлээдэг болгоод тийм ээ ингээд оруулчих юм бол аль аль талтай тайм Тэгээ энэ хүүхдүүд маань одоо тусгай хэрэгцээт хүүхдүүд мандаас ялангуяа сүүлийн үед аутизмтай хүүхдүүд, аутист хүүхдүүд айгүйх төрж байна. За 20 оны мэдээгээр бол ер нь 3-аас 6 насны 375 хүүхд байна л гэсэн ийм мэдээ байна. Энэ бол бас манай Монгол улсын хувьд бол том тоо. 20 оноос хойш өшөө нэмэгдсэн байгаа. Нэг айлын 2 хүүхд байна, 2 ихэр хүүхд байна. А тэгэхээр өнөөдөр энэ маань бидний хувьд бол одоо ямар тохио өгөөд юм нэ гэхээр бид бол бас ямар нэг юм дээр анхаарах хэрэгтэй байна л гэдэг тохио бол байгаад байгаа байхгүй юу? Ер нь бол яг юунаас болж энэ хүүхдүүд төрөд байгаа нь бас тогтоогдоог байгаад байгаа тийм. За яг тусгай хэрэгцээт хүүхдүүд дотроос аутист хүүхдүүд одоо бол нийгэмд маш их анхаарал татаад байгаа. Тэгэхээр энэ маань ямар асуудал вэ гэхээр аутизм гэдэг маань өөрөө аутизмын хам шинж эмгэг гэдэг маань өөрөө бас айгүй олон хүчин зүйлээс болтго юм л та. Энийг одоо яг эмч хүн биш учраас патолог талаас нь ярмааргүй байна. А би сурган талаас нь бол энэ хүүхдүүд маань их одоо содон хүүхдүүд их авьяастай хүүхдүүд энэ хүүхдүүд тий айгүй содон авьяастай за одоо хинч одоо гадаад хэл заагаагүй хахад англи франц германаар шууд өөрөө уншаад байх жишээтэй ээж аав нь одоо надад гайхаад ирээд хэлдэг багшаа манай энэ хүүхдүүд уншаад ахи орсоор үнэн уншиж гэнүүч гэдэг юм уу тийм ээ манай энэ хүүхдүүд одоо ингээ 1000 дотор цээжэр бодоод ахи үнэн үуч гэдэг юм уу тэгэхээр ийм гайхсан юмнууд бол айгүйх гардаг тэгээ энэ аутизмтай хүүхдүүд маань өөрөө айгу тийм одоо авьяастай хүүхдүүд ер нь их байдаг
маш их байдаг. Энэ хүүхдүүдийг одоо идэх үү, идэхгүй юу гэж нэг маягүй хоёр талцдаг та. А тэгэхээр би багш хүний хувьд бол сургам талаасаа бол энэ хүүхдийг сургаад ах юм бол идэгнэ. Одоо идэгнэ гэдэг маань одоо эмгэг талаасаа биш шүү дээ, тийм ээ. Оюун ухаан, санаа, өөрийгөө авч явах байдал, тийм ээ. Нийгэмд хандлах талаасаа энэ хүүхд бол одоо чадвартай болох боломжтой л гэж би яриад байгаа. А түүнээс бол одоо эмгэг талаасаа ямар байдгийг би сайн мэдэхгүй байна тий. За тэгэхээр энэ хүүхдүүд маш их сайн сурдаг. Энэ хүүхдүүдтэй хамгийн гол нь тулж ажиллаж зөв ажиллахад л энэ хүүхдүүд тий зөв ажиллахад арга зүй, сургааны арга зүй, арга барил тэр методик талаасаа л ингээд хүүхдүүдтэй зөв сайхан ажиллаад ах юм бол маш гоё хүүхдүүд байна. Тий айгуу хэл ярианы багшийн хувьд аутизмтэй хүүхдүүд чинь бас хэл ярианы бэрхшээл нэлээдгүй их байдаг аа. За яг энэ дэр бас аутизмтэй хүүхдүүд маань яг хэл ярианы одоо яг багшаар багш тэр очоод ингээд суралцахад яг сайжрах боломж нь хэрэг байдгийг. За ерөнхийдөө бол яг нөгөө аутизмынхаа өөрөө хам шинжээнд төвшнөө шилжилтгална. За аутизм маань өөрөө хөнгөн буюу хүнд одоо арай дунд зэрэг тийм ээ хавсарсан энэ гэсэн юм гүтэлтэй. Тэгтээ одоо альч эмгэд таарсан хүүхэд хэл яриан засарх бүрэн боломжтой. За энэ хүүхдүүд маань яадгүй гэхээр ерөөхдөө ихэнх аав ээжнэр ингэж ярьдаг. За манай хүүхд одоо ингэж хэл барахтаа аава ээж аба ууя гэд хэлдэг байсан юм аа. Тэ мэ? А одоо ингэж гинтгий ярихаа болчлоо багшаач гэдэг юм уу, тийм ээ. Ингэж айгүйх ярьж орж ирдэг. А тэгэхээр энэ маань юутай холбоотой вэ гэхээр нөгөө л одоо нөгөө нэг зүгээр миний одоо батлаг эмнэлэг талаасаа биш зүгээр одоо багшийн арга зүй талаасаа болоод энэ хэл ярианы энэ өгүүлэх хэрэгтэн дотор маш олон цэгүүд байдаг. А энэ цэгүүд маань тархитай холбоотой байхгүй юу? За ингээд тархинд тохиолдол үүсэж эргээд тархинаасаа нөгөө өгүүлэх хэрэгтнэрээ дамжиж гарна шүү дээ, тийм ээ. Хүн чинь одоо бид нэр ингээд оо энэ цай байна, энэ цэцэг байна ч гэдэг юм ингээд хараад хэлчил гэхэд аутиз хүүхдүүд маань тэр нь одоо эмгэгтэй учраас гарахгүй байна л гэсэн. За тэгэхээр одоогийн байдлаар бол би яг хэл засалч хүний хувьд бол 260 70 хүүхдийг одоо хэлд оруулсан гэж одоо ярьж өөрийгөө одоо тэгж тодорхойлж байгаа. Яагаад тэгэхээр би хэл засалч хүний хувьд бас энэ яг одоо энэ механик аргаар хүүхдийг яриулах тэр цэгүүдийг ажилуулж өгдөг тийм ээ. Тэр хүүхдүүдтэй одоо яг картаар ажиллаж тийм ээ хэл яриаг нь давтуулж хэлэх, сонсгуулах энэ маягаар одоо хүүхдүүдийг хэл яриаг засч одоо хэлд оруулж байгаа. Тэгээ хэлд ороод хөөрхөн болцсон хүүхдүүд маань одоо ингээд сургуультай орцсон, хичээлдээ явж байгаа. Тэгээ таарлтдгийн сувда багшаа гэл. Тэгээд нэг ийм түүх өгдгээ. Манай нэг хөөрхөн жижигхэн 4 настай охин байсан. Аутизмтай. Тэгээ хүнхэн чанартай. Тэгээд ээч нь над дээр бас хэлний массажинд яваад одоо ерөөсөө ярихгүй байна гэд ингээд нэг удаа ярьсан. Иргэд. Тэгээд ярьчаад оо тийм үе ямар сони юм бэ. За дахиад нэг аваад ирээрээ. Сургалт авья багшаа гэдгсэн. Тэгээд сургалтанд яваад хаалгаар дүнгэж орж ирээл хүүхэд маань өөрөө сувда багшаа сайн уу гэд өөрөө хэлж байгаа байхгүй. Тэгээ ээж нь бүр гайхаад хажуудлах нэг юм хүүхэд шүү дээ тий. Тий, хажуудлах нэг ч нь бүр гайхаад зургийг аваад бичиж аваад тэгээ би ээжт нь энэ ярьж л байна да манай охин уул нь яриад энэ да та нар л хүүхдтэйгээ ярихгүй байна да гэдгсэн чинь харин сони юм а тань дээр ирэхэд л ярьчлаа да гэд энэ мэдчлэнгээр хүүхэд маань өөрөө бас орчин айгуух голдог. Тэ одоо нэ хайрцах хүмүүсээ гэх юм уу та тийм ээ хайртай хүнтэйгээ нэг их тийм хайрцах дургу байдаг нь ажиглагддаг байхгүй юу. Тэ одоо жишээлбэл дандаа л аав ээждэг аав ээж ингээл амар хайртай байгаа шүү дээ тийм ээ миний охин тийм чинь бүр улмал хайрлаж байгаа. Тэгэхээр нөгөө ингээл бөмбрүүлээл ингээл бөмбрүүлээл гэдэг болохоор нөгөөтх нь жоохон ингээд зөрүүдлээд дургуулхаад ярьж марихгүй ч юм уу тийм тохиолдол бол байдаг. А сургалтын дээр ярээд ингээд юмыг ингээд нэрлээд яриад ингээд наттай харилцан яриа үүсгээд бүр хөөрхөн яриад би тэрийг ингээд сэмэрхэн бичиж аваад ээж аавд нь үзүүлэхээр сони юм аста нэр гэртэ ерөөсө ингэж ярихгүй ингээд гомдоод байдаг байхгүй. Тэгэхээр ингэхний хэрэггүй та бүхэн ерөөсө аав ээж нар хүүхдүүдтэйгээ маш сайн харьц найзсан байх хэрэгтэй. Хамгийн гол нь найзсан. За тэгээд одоо аутизмтай хүүхдүүд маань шууд ингээд хүний асуусан асуултанд хариулахгүй байхгүй юу? А тэгэхээр хариулахгүй ч байж болно. Тэр бол зүгээр энгийн асуудал. А харин тэр хариулахгүй байсан ч гэсэн эргэгээл яриад ах хэрэгтэй.
яриад байгаа. Ягаад тэгэхэр тэр бүх ярианы энэ тархинд нь бичигдчихэд. А тэгэл нэг л өдөр тэрийг ярьдаг байхгүй юу? Эцэг эхчүүд тань дээр одоо яг очоод хүүхдээ авчиж өгье гэвэл зөвхөн тань дээр шүү. Гэвэл та хэдэн дэж насны хүүхдийг ирнэ аа? Ер нь бол 2 наснаас эхлээл тий. Хүүхэд маань хүүхэд одоо яг тусгай хэрэгцээт хүүхдүүд маань оройтвол үнэхээр хүндрэлтэй. Яагад бол тэр хүүхдүүдийн хувь заяа гэж байна тийм ээ. Тэр хүүхдүүд чинь насанд хүрнэ, ажил эрхэл амьдралаа авч явна, аав ээж чинь дандаа хажууданд дагаад явахгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр бидний үүрэг бол юу вэ гэхээр ер нь бол сургууль хүмүүжүүлэгч бидний эхэцгүүд бидний үүрэг юу вэ гэхээр энэ хүүхдүүдийг нийгэмшүүлээд тийм ээ. А одоо ажлын гараанд хүрэх л хамгийн чухал. Яагад тэгэхээр өнөөдөр одоо хүн гэдэг хүн чинь бид нар чинь мөнх бис учраас угаасаа хүүхдүүд маань үлдэн тэгэхээр нийгэмдээ сайхан юм үлдээгээд хүүхдээ ажилтаа болгочих юм бол тэгээл хүүхдүүд маань амьдралаа аваад явчнаа л гэж би одоо боддгоо штэ дандаа. За тэгэлгүй яах вэ? Манай Савда багшийн маань хувьд бол хүүхдүүдэд маш одоо буянтай гэж хэлэх үүсэлтэй юм ажлыг хийдэг хүн байна. Тэгээд миний ойлгосноор бол хүрээлэн буй орчин маш чухал байх нэ. Манай эцэг эхчүүдийн, ах эхчнэрийн, гэр бүлийн бас түлхэс дэмжлэг маш чухал байдгийг ойлгож авлаа. Тэгээ бас мэрэгжлийн багшид хандаад, тэ, сургалт үйлчлэгийг авах нь бас эрт илрүүлээд сургалт үйлчлэгийг аваад явах нь бол үнэхээр чухал байдаг юм байна гэдгийг ерөөхдөө ойлгож авлаа. Манай багшийн маань хувьд бас ямар ямар сургалтуудыг ордог вэ? Одоо хүүхдүүдтэй? Ер нь одоо тусгай хэрэгцээт хүүхдүүдэд зориулсан сургалт маань дотор ойгээ олон янз, тийм ээ. Одоо тусгай хэрэгцээт хүүхдүүд маань өөрөө олон янз шээ, тийм ээ. Хэл ярианы бэрхшээлтэй, харааны бэрхшээлтэй, тийм ээ. Саажилттай, давны хамшинжтэй гэдэл ингээл аутизм гэл ингээл явчих штэ. Хүүхд Даша бүр ингээд аутизмтай хүүхдэд хүртэл өөр өөр сургалт байдаг. Миний хувьд бол яаж сургалтаа явуулдгүй хэрэг би одоо өөрөө яг ингээд энэ талаар судалгаа хийгээд ингээд одоо хүртэл сая 2 жил шахуу одоо Санкт-Петербург хотын тусгай хэрэгцээт хүүхдэд актимд ингээд онлайнаар бас судлаад сургалтаа өөрөө одоо мэдлэг боловсруулалт дээшлүүлсэн л тээ. Гэхдээ энэ хүүхдүүдэд яавал одоо хамгийн хурдан тийм ээ хялбархан аргаар энэ хүүхдүүдийг бас их залхахгүйгээр сурч болох уу гэдгийг л би судлаад байгаа. Тэгэхээр энэ хүүхдүүдэд яг хүүхэд болгонд бол сургалтууд маань өөр өөр. Зарим хүүхдүүд ярддагч хүүхдүүд орж ирнэ, ярддаггүй хүүхдүүд орж ирнэ тийм ээ. Бүр дохой занга байхгүй хүүхдүүд орж ирнэ. Тэгэхээр би хамгийн түрүүнд яадаг вэ гэхээр хүүхдээ эхлээд хамгийн сайн судалдаг. Хүүхдтэйгээ маш их найзалдаг. Энд маш их цаг хугацаа орно. Ярилцдаг. Надад хариулахгүй ч гэсэн би тэрийг ойлгодог. Нүдээр нь ойлгодог. Тэгээ хүүхдээ тэгээ нүдээр нь ойлгоод тэгээд хүүхдтэй одоо за манай энэ хүүхдэд бол одоо ийм сургалтууд зүгээр юм байна. За хамгийн түрүүнд бичүүл сурах хэрэгтэй юм байна. Чи гэдэг юм бодвол сурах хэрэгтэй юм байна. Зураг зурулж маш гоё зурдаг хүүхдүүд байна. Тийм маш гоё зурдаг болцсон хүүхдүүд байна. Тэгэхээр ингээд хүүхдүүд маань өөр өөр сургалтууд авдаг. Нэгдсэн тийм нэг сургалт. Ер нь бол дэлхийн нийтээр одоо сургалтын нэг систем байгаа л да. Юу н арам гэх юм уу тий тэр арамда тохируулаад гэхдээ хүүхдийнхээ онцлог тохируулаад тэр сургалтуудыг бол явуулдаг. Тэгээд хүүхдүүд маань үнэхээр одоо үр дүнд хүрээд миний одоо ганц бахархдаг юм бол хүүхдүүд маань баярлаа гэж инэмсэглээд гарч байгаа тэр мөчл надад айгүй гоё байдаг тий. Тэгээ үнэхээр одоо баярлаа багшаа баяртай гэл ингээл анх орж ирэхдээ зүгээр гараа ингэдэг байсан бол өдр өдрөөр тий баяртай багшаа баярлаа гэл ингээл яслах ч юм уу тэр мөчл одоо надад тамгийн аз жаргалтай та. Ерөнхийдөө яг иймэрхүү тусгай хэрэгцээний хүүхдүүдэд яг тэгж яг чиглэлсэн сургалт одоо яг хэр хүртэмжтэй байд юм манай улсад. Ер нь манай Монголд одоо бас сүл үед арцсангуу төрийн бас байгууллагууд тийм ээ багш нар одоо манад хятын засгийн газрын тусламжаар хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд хөгжүүлэх том төвтэй болсон шүү дээ их гоё тийм ээ сонсголт байдаг. Тэгээд тэнд хүүхдүүд очроо бичүүлээд тэнд очиж эмчилүүлээд сургалтаа авдаг юм байлээ. Над чиг одоо яг ингээд судлаад хуваараа ингээд тий сургалтын төв байгуулад ингээд ажиллаж байгаа хүмүүс бол бас зөндөө байгаа. Тий тэр болгон одоо бид нэр багш нар сургууль хүмүүжүүлэгч нар болгон л нэг ч гэсэн хүүхдийг амьдралд хүрэх хэмсэн л гэж зүтгэж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр бид нар бол ер нь бол сүүл үед арцсангуу гайг болсон. Харин энд би нэмээд хэлчихэд бол одоо сургуулийн өмнөх боловсролын багш нарыг одоо та нарыг яриагаар бол цэцэрлэгийн багш нарыг
тусгай хэрэгцээт хүүхдүүдтэй ажиллах тэр арга барил сурах маш их чухал шаардлагатай байгаа. Цэцэрлэгтэй байхдаа одоо яг энэ тусгай хэрэгцээт боловсрлоо өөртөө бас тодорхой хэмжээгээр олоод авчих юм бол нөгөө сургуульд бэлдэх процесс нь бас жоохон богинохан болоод хялбар болоод нөгөө дараагийнхаа үйл ажиллагаанд айгүй хялбар болох байхгүй юу? Тэгэхээр энэ тал дээр хүүхдүүдэд нэг бэлтгэх арга замаа мэдэхгүй байгаа даа шүү дээ. Харин тэрийг заавч байг тэр нэг сургалт ч юм уу одоо нэг юмд нэг хамрагдаж байгаа. Ер нь аутизмын холбоо гэж байдаг Монголд байдаг юм билэ. Айгуун мундаг тий айгуу манай ялангуяа аутизмтай, даунтай, хэл ярианы бэрхшээлтэй энэ хүүхдүүд над дээр голдуу байдаг учраас би энэ хүүхдүүдийн одоо их хэцүүдийг айгуу сайн мэднэ. Айгуун мундаг мундаг их хэцүү зөндөө байна. Хүүхдүүдтэйгээ байнга ажилладаг, хүүхдүүдэд байнга цэнгэлдэг тийм ээ. Аа энэ их хэцүүд бол үнэхээр үр дүнд хүрсэн хүүхд нь яг одоо тийм жирээ хүүхдүүд чиг одоо нийгэмд жишээд явцсан хүүхдүүд зөндөө байгаа. Аа ер нь бас ажиллаж чадахгүй ажлын боломж тийм ээ. Одоо хоёулаа гэр бүлийн хоёр хүн хоёулаа ажилтаа ч юм уу өвөө эмээтэй даатгацсан ч юм уу иймэрхүү гэр бүлүүд бол бас яг хүүхдүүдээ сурах тал дээр үнэхээр тотмог байгаа. За тэгэхээр одоо интернетээр ороод харахад бас сургалтууд энэ тэндгүй маш их байгаа. Тэгээд тэр сургалтуудад хандах ёстой. Яг мэрэгчлийн хүмүүстэй хандаад ямарваа нэг юм их те сурахтаа одоо тренинг гэж үүдэг шүү дээ. Бид нэр нөгөө одоо галбаржуулах дасгалт явдаг шиг яг тийм мэрэгчлийн хүнд хандах юм бол арай жоохон цаг хугацаага хэмнэн. А дээрэс нь хүүхэд маань зөв сурнаа л гэсэн үг байхгүй юу? Тэгээд зөв сурна. А үнэхээр одоо анханасаа жоохон буруу сурчих юм бол тэр хүүхэд маань тэрнээс гарахад айгүй хэцүү байдаг. Ишт илрүүлээд ишт одоо хөгжүүлчих юм бол тусмал одоо хугацаа бага орно гэсэн үг шүү дээ тийм тийм тийм. Хичнээн ишт хөгжүүлэх тусмал одоо хугацаа бага орно гэсэн үг. Ер нь сүүлийн үеийн байдлаас хараад байхад манай монголчууд Турк улс руу явж хүүхдүүдээ маш их одоо сургалтанд хамруулж байна. Ялангуяа аутизмтай хүүхдүүдийг. Тэгэхээр тухайн улсад хамрагдж байгаа сургалт одоо эмчилгээч гэх юм уу өртөг маш өндөртэй юм билээ. Тэгэхээр бид нэр бас монгол хүмүүсийн амьдрал ямар үлээ өнөөдөр тийм ээ тэр болгон айлууд хамрагдж чадахгүй байгаа тэр хүмүүс бол өөрсдийнхөө хүчийг дотоод хүчээ энд байгаа нөөц болцоогоо ашиглаа тийм ээ. Биднэрт яг тэнд сурч байгаа сургалт одоо миний Санкт Петербург сурсан сургалтууд энэ төр Монголд тэр сургалтыг бүрэн хэмжээгээр явуулж болох байгаа аахгүй юу? Яг л ер нь манад байгаа баазууд бол тэнд ч адилхан байгаа. Одоо жишээлбэл Туркэд явуулж байгаа сургалтууд хүүхдийг морь унуулдаг гэж байгаа. Манад морь байхгүй гэж байхгүй шүү дээ тийм үү? Тэгэхээр бид нэр бол өөрсдийнхөө дотоод нөөц болцоог айгүйх ашигламаар байгаа аахгүй юу? За маш их баярлалаа танд. Маш хэрэгтэй мэдээллүүдийг бас үзэгчдээ маань өгсөн болоо гэж бодож байна. Тэ мэдээж бас юм зорилт төлөгийн бүгдүүдэд бас иймэрхүү мэдээлэл бас тотмог байдаг болоо гэж би бас бодоод байдгийн. Тэгээд бас үзэгчдээ маань үзэж байгаа бол бас хэрэгтэй мэдээлэл авч чадсан болоо гэж бодож байна. За өнөөдрийн манд дугаарт Гомарл Сөр боловсролын академийн үүсгэн байгуулагч, боловсрол судлалын доктор Хил Засалч Савдаа өгч маань оролцлоо. Танд маш их баярлалаа. Баяр дамжилт хүсье. За хөлөө хөтөлбөр маань энэ өдөр өндөрлөж өгнө үзэгчтэй. Маргааш өдөр уулзлаа. Тэр баяр та үзэгчтэй.